Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Hi vlog. Бид нар одоо хаашаа явж ийн гэгээч. Хаашаа явж байгаа лаараа. За. 6 дугаар явж байна. Зунийг зугаатай өнгөрүүлэхээр явж байна. 6 дугаар хаашаа явж байгаа лаараа? Аглаг бүтээлийн хийд гэж. Үү, манай ээж сэн сууж байна. Аглаг бүтээл. Шинэ ясна хоёр удаа. А ясаараа. Нүр амныхаа тос мөсөө өгч гаргаа байхгүй. Нарны тос. Тэр мэрэм авчрыг үз. Гэрлэгчд байгаа. Надад гэхдээ нөгөө байхгүй шүү дээ. Ясавч. Өө, байхгүй шүү дээ. Орхисон шүү дээ. Сая надад өгөөд орхио хаятлаа. Манай гэрийнхэн одоо жоохон хотын түгжрээнээс болж өглөө 6 цагаас хойш цугларах гэж жоохон олон юм боллоо. Гэхдээ яг уу бид уулзах болно. Уулзаад та нартайгаа эргээд холбогдъё. Ой. А? Манай болчлоо байгаа. Манай л нэг суухгүй юм уу? Өөр үлдсэн хүн байхгүй зү. Үлцэн алгаа. За go go. Сая дэлгүүр ороод яа за зайла. Бүгдээрээ яа Октод ч одоо ийм болчихсон юм биш. Харин тий. Нүр амаа нуугаад. Ийм болчихсон юм шүү. Тэгээд хөөрхөн болохоор Харин чи байгаагаараа л хөөрхөн штэ. Юу юм бэ? За go go. Сөгнөгрийн гол үлээ юу лээ? Ямар хийд үлээ? Сая дэлгүүр орлоо. Тэгсэн дотор нь сүлжээ унах юм. Wi-Fi ярихгүй. Бид нар нөгөө түгжрэлээс болоо жоохон дампуу дэлгүүр дээр зогсчлоо. Нээ. Үнэн сонголтгүй байлаа тий. Үнэн сонголт. Ямар чипс авах, ямар тий гоё мах, ямар сонголт авах гэл. Тэгээ муухай харьцаатай байсан. За яг тэр нь жоох. Агаа ийш эргэж байна. За. Агаа яваарай. Ах маань жоохон маань юм. Оо яаж ч манай ах бас замаа мэдэхгүй. Одоо цаг явах юм биш үү? Би нөгөө хөдөө явж байгаад юу яадаг байхгүй юу? А, хөдөө явж байгаад Булгаахыг дагаа явж байсан байхгүй юу? Тэр чинь Булгаах нөгөө зүүрмлээд нөгөө нэг замын хашлага руу ороод ингээ явсан байл би араас нь хашлага руу ороод. Яа. Зүгээр л тэр хүн зүүрмэлснийг нь зүгээр дагаад Дагаа яваа. Хашлага руу зүгээр орж идэг. Тийм хайртай шүү би биэндээ. Тийм ба. Яг араас нөгөө ийшээ салах юм багт ямар сонин салт юм бэ гэж хашлага руу бүр эргээд бүр нураад орж идэг. Бараг өнгөрөөд орсон уу? Өнгөрөөд ордог наацаар. Тэгэхээр чинь манай хүн зүүрмэлсэн юм бэ. Яа. Нэр аюултай юм юм. А нөгөө нэг аймар завхан завхан явахад аа. Мангар олуулаа чихдэг. Яа, тэр олжтой. Хөөе. Тэгээд тэр олжтой зүгээр юу байсан? Тэр там байсан. Тийм штэ. Юу вэ тэр машин хичнээн хүн буугаад байгаа тий. Хэдэн том хүн хэдэн хүүхэд тий. Үнэ. Үнэхээр нэр үнэхээр аймар. үнэхээр Үзүүлсэй гэж. Үнэ утгаар нь харуулж байгаа. Үнэхээр аймар эсэн. Бага байхад лав энэ машин дотор нэг жижигхэн улаан машин байдаг гэсэн шүү дээ. Аа, пито. Улаан пит. Тэр машин дотор бид тав хандаа чаак дувын ах Баг яах. Та багтаа яваад идэг байсан. Одоо 4 2 3 үл хангалттай байна шүү дээ. Бид хэд чинь нэг жижигхэн машиндаа мангар олуулаа багтчихдаг тий. Яа. Жижигхэн улаан питүүдээ. Яаж чад бүгдээр ингэж ийш тийш явмаар дуртай тий. Нэгийгээ ч хаяхгүй тий. Шамбарлаа л яваад байна. Та нар энэ чихэр идэх үү? дээ. Би наад Наа дог. Энэ хоёр Ингэж хайртай байсан хайр чи өөр хүний болж нүгэл буюу хасаасан хүний нүдний нүднээс байгаад явахад үнэхээр хэцүү. Цагтан жаргасаар, зов цагтан зовсоор, жаргасаар зовсоор, зовсны эцэс жаргал үүсдэг амьдрал сайхан цэцгэлж байхад ямар ч хүний сэтгэл жаргал. Хүү! Хүү! Уусаа мэдэхгүй дүнгээ би тайлан би чинь хайлан би чинь уран цэцэн угаараа би. Тэгвэл энэ тэврэн бүжээ. Нугаад явахад надад чамайг эсэх хүсэл би намайг ихэлэг янзын үсээ яасан бэ? Нойрах гэснийг хожим бид хоёр ухаарсан. Дууны. Мөрөө чи минь ишигэн ирээч над. Бурхад тэнгэр хайрсаар байгаа этмэн. Миний хардагүндээ би хиндэ дүндээ би хардагүндээ би нэгэндээ тиймдээ би хадагүндээ сэтгэлээ хүн чинь холбоотой мөр байна. Би. Дандаа байгаа би харж байгаа би. Намайг өөрийн болгож авна гэж болоо юу? Ноён хайр минь. Үсэн бараа шиг сонголт хийгээд болоо юм шиг харагдаа юу? Бяцхан минь. Хүүхдээ мессеж үнэндээ би надад биш учирсан бараг өрхөн зориулаарай. Хошин шогийн хоёр билет миний сэтгэл зүг байсан шуучлаа. Дугаатай үзээрэй. Чистэй сайхан газар юм да. Би л анх удаа л ирж харагдц марагдц бол үнэхээр аймар л юм байна. Үнэхээр гоё юм байна. Аймар гоё цэвэрхэн. Дараа нь ирвэл ийшээ бүр итгэдэг гэмээр л юм байна. Тийш агуу байна. Бүр тийшээ хүртэл зам байд юм а. Тийшээ хүртэл очно гэж байна. Дүүгүүдэд нь энд байна. Жогоо явж байгаа л ус муст худалдаж авах юм хүмүүс та яадаг. Гоё л юм байна. Хүүх. Гоё юм байна. Амьтан байдаг л юм шиг амьтан оруулж болохгүй. Тэр надаа одоогор л юм харагдсангүй. Бахалгаж байна. Хүүх. Энэ замдаа тултаа л алах юм байна да. Аа, Энэ чулуун мулуун бүр үн чулуун мулуун юм шүү. Энэ заалт. Аюу сүртэй л харагдсан. Энэ ч гоё байх. Гоё байгаад юм шиг. Ингээд нэг тэнд юм хийгээл идэх юм тий. Тийм байлээ. Энэ одоо юу вэ? Яст мэлхий юм шиг. Газрын дуудлага хатлан яст мэлхий юм ээ. Тийм байна. Өмчс мундаг амждаг юм бол. Харин тийм байна. Одоо бүр энэ үнийг бол өстой аймар энэ өстой нэлээд хөдөлмөр болсон баг тий. Энэ ухаж ингэж хотыг ухаж ийшээ байж. Яг явж үзэхдээ бол бүр зөндөө юм байт юм байна тий. Тийм л. Хойд зүглээ алтан юм гэл тэгээд. За, бичлэг эхэлсэн шүү манайхаа. Оо ёо. Ёо, намайг зөв чи одоо тайлаа. Юу вэ? Кэ. За, манайхаа нааш хараарай. Анин ажил хийж болно шүү дээ. Манай хорхог күрүүгийнхэн. Оо, fire, fire, fire. Үү. За, энэ миний хайр, энэ миний тамга. Тэгээд манай хоёр эрчүүд. Харин хүний орох. Тэгээд хонь ямааны дунд хийж болж байгаа юм. Манай хоёр яа, та хоёрын арын байгаль байгаль алж шít хоёроо. За, энэ хоёр хоёр. За, ийшээ явъя. Миний том дүү. Манай ахын том хүүхэд. Түүний хань руу хараач. Яах вэ? Үгүй үгүй. Болохгүй юу? За, энэ манай хоол ундны багийнхан байна. Манай эгч бас хөлөө угуулчихсан. Манай том эгч бас дахин хөлөө угуулчихсан. Манай стори хийгч тэнд байна. Манай аяг тавгны зохион байгуулалт. Ямар ч ашиггүй хөөрхөн би байна. Аа ёо, за. Чи одоо ашигтай хөөрхөн баймар биш байна. Аа, би нааш. За, юу хийж н хараа? Хой. Оюун гэрлээ. Аа. Юу хийж ийн? Оо юм уу хэлээч. Аа ёо ёо за. Манай стори чи. Энэ бол бөөн гоё юм ингээд байсан байхгүй юу? Тэгээд тэнд очиж суугаад даалгавар тоглоод ирэхийн оронд алга. Гоё юм байна уу? Ямар аймар юм бэ? Надад чи гоё байна. Үгүй та нар яг тусдаа хоол идэж байгаа. Вау! Би ч юм тусдаа хоол идэхээр тийм аймар томорцохгүй юм уу? За. Шууд ингэж. Сонгон байхгүй тий. Сонгон авсан шүү дээ. Тоог. Авсан. Сонгон авсан. Наа ногооны чувуудтай хамт байгаа гурван сонгон авсан. Тий авсан. Чи хэлэхгүй. Авсан гурван ширхгийг авсан. Ингээ хаяа шэн ингээрээ. Энэ гадуур. Манай ахын бага охин. За сайхан шөлдөөд идэж байна. Сайхан байна, сайхан байна, сайхан байна. Манай хоёр голын хавь бид хоёр хүүхдийн нэг хөлөө гол дүрэл явж. Манай дэмий хөрхөн. Одоо гарын халуун чулуу атгая, атгаж байна. Миний хамаатан миний дүү энд атгаж байна. Миний дүү нар атгасаар миний эгч атгаж байна. Яа. Ингэж чин сэтгэлээс атгадаг. Манай гэрийнхэн ингэж чин сэтгэлээс атгадаг. За манай хорхог. Манай ч хорхог үстэй бод хорхог үстэй. Харин хангаатай юм өргөсөнгүй. Өргөцсөн өргөцсөн юм. Манай ах маар царайлаг байгаа. Өөх өргөж өөх өөх л идэх гулиг гэж. Ээж тэнд миний хайр байна. Миний сайхан хайр. Энд бас манай хайр байна. Энд бас манай хайр. Энэ бас манай хайр. Дэлгэнэ. Тэр бас манай хайр. Аа идэр минь хүн. Аа. Баха амнашсан. Ирээтэй хаваа. За дүрлэг гэсэн шүү. За сайхан. Гүлэг гүлэг гүлэг. За баахан тэр байгаа шүү дээ. Тэр Ирээдүйн зөв шүү дээ. Уландаа хийх ёстой шүү дээ. Зөв шүү дээ. Айгу. Тийм шүү дээ. Зөв шүү дээ. Уландаа байвал ядаргаа тайлагдана шүү дээ залсаа. Гол та өөрийнх дээр өгч. Яа ядаа ямар халуун биш. Та нийлүүлээд. Тэр дүрлэн тэр дүрлэн дүр янз бүр. Чиний гар тэгдэг лүү. Өө энэ хорхогны чулуу чихэн дээрээ илүү чихний ард билүү? Чихэн дээр ард нь. Иба өөх сайн. Манай энэ шууд өөх гэж чадсан. Би одоо хударсан. Би дахиж одоо хорхог идэхгүй. Урцдаад эгч чинь бөөлжөөд байна. Ирснээс хойш үхрийн мах идсэн юм. Энэ бол үхрийн мах л гол. Манай стример чи стрим хийж байгаа гэстэй. Манай хийж байгаа. Үгүй гэнэ. Үгүй маялж байгаа. Хийж байгаа юм билээ. Гэхдээ үгүй гэнэ надад. Хэн гівцэн байлаа. In my life хэллээ. Өглөө босоод гадаа гэж шууд сэрнэ. Тэгээ шууд хэвтэнэ. Хуц. Солиор. Йой. За манайхан бос. Босорой. За муу үзэр хийж тэгээд болсон. Йой. Нөгөө юунуудаа За цаагаа тараа яах вэ? За бид бүхэн одоо хэдэн цаг болж байгаа юм? 7 цаг 19 минутанд бүх хогоо аваад голоосоо хөдөлж байна. Манайхаа баяртай гэж хэлээрэй. Баяртай. <laughs> Бай гэнэ ёй. Яг нарны үүдээс яваад байна. Бид нар бол нарны эсрэг л явах хэрэгтэй доо. Хайр. Зөв явж гинүү хайр. Зөв. Дараагийн влогоор уулзах түр баяртай. Goodbye. See you tomorrow. Аа. <laughs> Яй. За, бид хоёр хар харин завхаар очоо гарлаа. Влог хийх мартсан байна. Малгай авлаа. Монгол малгай авлаа. Малгайны эгчдээ баярлалаа. Бид хоёрт 5000 хямдруулж өглөө. Шүрний эгчдээ баярлалаа. Шүрний эгчдээ баярлалаа. 5000 нэмж авлаа. 5000 зайлштай. Шүрний эгчдээ баярлалаа. Тэгээ бид хоёр одоо Монголд ирсэн гол зорилгуудынхаа нэг болох шүлэндөө рүү алхаж байна. Бидний шүлэндөө. Яг орчин аймар муухай болсон байвал би уйлах байхаа бараг. Оюутан цагийн минь дурсамж. Оюутан цагийн минь дурсамж. Шүлэн одоо нам манай аав ээж биш, манай шүлэндээ хүн болоо нааш. Яа. Баруун. Оо, баруун юм уу? Яа, уучлаарай. За, тэг Монгол байгаа юм шиг зам гарлаа да сая би чи. Манай цөөн гар арай болоогүй байна. Угаасаа Тэр өөр хоол авсан шүү. Дараа юу тань харагдах нь болсон байх. Жоо шүү дээ. Махуу юм байна да цөөн гарч ирээ. Гарна штэ арай би аймар идэв штэ. Батлаа штэ. Харин аймар иддэг штэ. Аа. Хөөрч. Энэ угаасаа жоо хатан хотод өглөө. Ну. Хөөрч үү. 30 дугаартай үйлчлүүлэгч та Гэсэн боловч бүгдийг барлаа. Юу гэж бодож байна та? За. Идчихлээ. Болсон байгаа чаа гудлаа тий. Жоохон бага болчлаа. Аа. Байна. Аа, за ороод ир, ороод ир. Би хаалгаар Хийж байгаа бодит бол зүгээр юм байна. Жоохон тийш юм. Ямар Жоохон тийш юм гээд. Аа, за. Аа, за. За, манай гэр бүлийнхэн зураг авахууллаа. Хамгийн сүүлчийнх нь манай тэр дүү нар зураг даруулж байна. Тэнд манай хурцаа найз байна. Найздаа баярлалаа ингэж хэлье. Хүү их л өө энэ миний юмнууд байна шүү дээ. Би өөр хийж энэ минийх шүү байна. Наа чи минийх байна. Энэ байна, энэ байна. Наадах чи минийх бүгд миний юу вэ? Наа чи баахан миний юу вэ? Харин энэ миний баахан юм энэ айлын гошлогод орсон явж байгаа юм. За, ингээд түрүүлээд Ибам минь явах гэж байна. Манай мама аавыгаа явна гээд жоохон өшиглөөд тонгочоод байна. Аавыгаа хүрсэн чинь зүгээр тэвхэцээ байхай тий. Сайн яваад гэрээсээ хараад байж байгаарай мэдүү миний хүү алив үнсээ хийж. Бодлоо. А stage 3. Хайртай шүү. Stage 3. Окей. Шүү. За.